цэцэрлэгийг ойрлж авах элсэн газартай адилхан бол өнөр туйлын сайхан гэж гайхаш алдан магтаж байсан гэдгээ. Вангийн ордны баруун талд яаман хийдгэгдсэн буян арвид хагч сүм бий. Энэ сүмийг Ванган ноёны гэрийн сүм гэдэг. 1730 онд байгуулсан энэ сүм нь Дэнгвийн хотны хамгийн том сүм хийд болох юм. Буян арвид хагч сүмд Ашаа дуган гэж байдаг. Энэ дуганд Ашаа сахиусныг тахиж байна. Ашаа сахиусан бол Ашаагийн эзэн сахиус. Энэ дэх монголчууд эртдээд үеэс Ашаа сахиуснаа шүтэн тахиж аюул барчдыг арилгах аз хиймэр хүсэн даатгасаар иржээ. Манай кит болбола энэ сар болгоно шинэн гурванд тагдаг. Тэглэн чин их таглог нь болбол яна энэ цагаан сарын шинэн гурванд болбола бүх их хурлаар тагна. Тэглэн чин 2 сарын шинэн гурван болбола бас их хурлаар тагна. Жишээл гадаг шавах юм уу? Ямар нэг учир одоо бүтээх юм уу? Ийм учир таарвал яна бүр ирж Ашаа сахиусандаа даатгаж Ашаагаан тахиж дөрвөн зөвтөн одоо сэржин мөргөж хийморон кийсгэж ингэж явбал яана энэ ажил явдан бүтдэг гэж юуна учраас ингэж тагж байнаг бол Алшаан сахиус бол гол энэ манай бүх Алшаан ард түмнийг хамгаалж бүх Алшаагийн энэ нутаг дэвсгэрийг хамгаалж ингэж үе уламжилж игэж ирсэн түүхтэй. Тиймээсээ энэ улсууд бол яана бүр энэ Алшаан сахиусaan тагдаг шүтдэг ийм уламжилтай. Тиймээсээ энэ дуган барьсан яч мен тийм. Ашаа уулын хамгийн өндөр оргил Баян сүмбрийн орой дээр нэг овоо байдаг. Жил бүрийн бэлгийн удирлын 6 сарын 3-ны өдөр Ашаа монголчууд эл зүгээс цугларан ирж Баян сүмбрийн овоогоо өвдөж ихэр тагдаг юм. Энэ овооны эрэлтийн тухай Ашаа сахиусантай холбогдсон ийм нэгэн уламжлал яриатай. 6 дугаар дүрийн Банчин эрдэнэ Бээжинд очихдоо Ашаагаар өнгөрсөнд Ашаа хошууд хошууны 3 дугаар үеийн ван Лувсанд орж ноён сонсоод уулсгаар очиход нэг жирвийсэн хар сахалтай залуу Банчин эрдэнэтэй зоогдон сууж байжээ. Лувсанд орж ноёныг ороход өнөөх залуу жүрээд гарч явсан гэн. Лувсанд орж ноён Банчин эрдэнэс энэ залуу хэн болохыг асуусанд чи чинь танихгүй юм уу? Тэр чинь таны Ашаа сахиулсан байна шүү гэсэнд Лувсанд орж ноён Ашаа сахиулснаа таньсангүй хэмээн харамсаж надыг нэг Ашаа сахиулсантай уулзуулж өгнө үү гэж Банчин эрдэнэс гуйсанд чи нэг овоо босгоод тахилах хий тэгвэл би уулзуулж өгье гэж Банчин эрдэнэ хэлжээ. Тэгээд Лувсанд орж ноён Баян сүмбрийн орой дээр энэ овоог босгож жил болгон тахдаг болсон гинэ. Ашаа хошууд өөлд хошууна түүхэн цаг үед дайчин гүрний ноёрхол Дундад иргэн улсын цаг үе мөн Гомдангийн ноёрхол гэх мөчөдөн адил ус цаг үеийн нийгэм төрлийн ховсолтыг өнгөрөөгээд 260 гаруй жилийн түүхэн замналаар 1949 он болоход шинэ амьдралыг угтсан байдаг. 1949 оны 9 сар болоход Ашаа хошууд өөлд хошууны хамгийн сүүлчийн засагван болох Дань занаа ард олноо дайчлан хошуунуудаа найрамдлаар чөлөөлжээ. Тэгвэл Ашаа хошууд өөлд хошууны хамгийн сүүлчийн засагван болох Дань занааны түүхэнд үзүүлсэн гавьяа зүтгүүлийн тухайтай өнөөдрийн хүмүүс яаж шүүхэн ойлгож байгаа юм болоо. Ашаа хошууны олонхий малчин айл нь Дань занаа вангийн сүдрийг хадгалж байдаг. Сонсохлоор өнгөрсөндөө бурхантайгаа хамт хийж тахиж байсан гинэ. Энэ нь чохон юуны учраас болох вэ? Банчин могд Алшаад ирээд бол Алшаа вангд уулзаад игж яагаад бол Алшаа вангийг одоо үзээд энэ хүн бол нэг төрөгдөл бас. Энэ хүн бол жирэн хүн биш ээ. Тэг одоо 70 сая шүү дээ. Тэгээд одоо хэлж өгсөн бол энэ хүн бол шагнаад орж борилваа хүн байна. Ингээ мөргүүлтэй байх ёстой гэж хэлсэн. Тиймээс бол Алшаа ард бол одоо Алшаа вангд мөргөдөг. Нэг мөргүүл ийгэж эхэллээ. Дахиад одоо та Алшаана айл болгонд очиж тэр бурхан дотор нь бол одоо тэр 70 сая хатантайг тэр сүүдэр байна ба. Тэр сүүдрийг бүр бурхан дотор нь тавина.
газаа хамаагүй газар өврийн сүдэртэн холж чадах тавгүй. Тэгээ суул хөөж барьж байна. Энэ мөргүүлийн ирэлт бол ийгж ирсэн. Энэ салгая. 80 гарсан энэ насныг төв жаргал гэдэг. Тэр 13 настайдаа Вангийн ордонд хувь хүнээс бичиг үзэж 1944 оноос 1950 он болтол Алшаа хошууд хошууны засахын ордны бичээчийн газар ажиллаж байжээ. Тэгээ Далзаа бол одоо аратан их хайртай ядуу хүнд сайн. Нэг учир бол энэ хөдөө явж байгаад одоо нэг их буруу бүлээ. Энэ ар шилд их холгүй эндээс нэг давна газар. Тэгээд одоо их буруугүйсээ ягаад нэг малчин айлд очиж. Тэгээ малчин айлд одоо цаг Монгол гэр бада их шүрэн буруу буглаа ус ятэр нөө. Тэгээд юу хийсэн. Тэгээд одоо явахтан хэлжээ одоо чиний энэгээр одоо хэдүү хэсгээ зардыг гэж би хэд 6 хэсгээ зардгаа гэж. Тэгээд мангатар нөлөө нөхөдөр нөлөө бэлэн 6 хэсгээ Далзаа хүргээд өгчсөн. Энэ одоо ийм нэг ажил хийдэг. Тэгээ